Улсын хурлын гишүүн Ганнибалын амар төвшин хөгжлийн банкны захирал байхдаа улсын хурлын гишүүн Гонгорын Дамдуниум хасуурын ган хуйг нарт 33 тэрбумын зээл олгосон тухай мэдээлэл сүлээд хэвлэл мэдээлэл олон нийтэд одоо ил болоод байгаа лээ. Тэгэхээр өнөөдөр энэ асуудлаар Алтан Дорнод Монгол Групийн захирал Тортай Ганболт буян компаний захирал Жаргал Сайхан мөн хуйлч Батөргөл нар хэвлэл өрөл хийснийг өрөг эмээ сайтаас мэдээлж байна. Мөн энэхүү мэдээллээр дамжуулаад Гонгорын Дамдын Юм гишүүн өөрийн Twitter хуудсандаа энэхүү зээлийн тухай нэгдүгээр зээл авахтаа гишүүн байгаагүй, арилжааны хүүтэй барьцаатай хэвийн зээлсэн жидүү шиг хөнгөлөлттэй зээл бишээ, банк бус шиг оруулж хүүлээгүй, мөн зориулалтын дагуу тоног төхөөрөмжийн лизингийн төлбөрт компани нь зарцуулсан, өргөн ярьсан улсын хурл тогтоодын төсөлд энэ зээл хамрагдахгүй гэж одоо өөрийн Twitter хуудсаар дамжуулж хүргэсэн байгаа. Энэ өдрийн өглөөний мэндийг хүргэе. Тэгээ ямар ч хэлсэн хорой цэрийн дэглэмийн үед бас дүрм журмыг зөрчихгүйгээр нөхцөл байдлыг зохион байгуулж одоо бас ингэж та бүхэнд олон нийтэд бас санал бодол энэ төр засаг одоо энэ айхтар дүлийн том жиргүү болсон төр засагт бас олон нийтийн бухимдал дуу хоолойг дамжуулах зорилгоор энэ өнөөдрийн хэвлэлийн бага хурлыг зохион байгуулж байгаа маа. Тэгээд ямар ч хэлсэн энэ ковидын нөхцөл байдалд манай улс орн төр засаг маань ямар менежмент, ямар оновчтой удирдлага хангаж байгааг одоо олон нийт гисэн тэвгүй харж байгаа. Тийм болохоор энэ дээр олон нийтийн бухимдал дургуутсч гэсэн асар их өндөр байгаа. Өнөөдөр мэдлэггүй, туршлагагүй, дээр нь бас сэтгэлгүйн давхцсан ийм нөхцөл байдалд энэ эрх тархтангууд маань ард иргэдэд чиглүүлж байна. Эдийн засгийн хүнд зээлнээс зээлийн хооронд, өрнөөс өрний хооронд орлогогүй шахуу дэлхийн бусад улс орнуудтай харьцуулахад тав хөгжил төрсөн улс орнуудтай харьцуулахад 5-10 дахин бага цалин орлоготой улсууд дэлхийн хөгжилд төрсөн улс орнуудаас хамаагүй өндөр үнэтэй хүнсний бараа бүтээгдэхүүн хэрэгэлдэг. Ийм нөхцөл байдалд улс орныг ямар байдалд байгааг одоо хэн хүмүүс мэдж байгаа. Сүүлийн үед болж байгаа үйл явдлууд ч гэсэн бас олон нийтийг маш их бухимдуулж байна. Жидүү зээлгээд одоо маш олон жидүү авсан хүмүүс энэ бол зээл юм а гэж тайлбарлаж ирсэн бол өнөөдөр жидүүгийнх нь хэлбэр нь одоо хөгжлийн банк руу эхнээсээ гарч эхэлж байна. Шинэ гишүүд нь хөгжлийн банкнаас аль хэзээ асар хэмжээний 30 гаруй тэрбум төгрөгийн зээл авсан байх жишээний. Энийг бас л нөгөө хуулийг өөрсдийнхөө нөхцөл байдал хийсэн хэрэгдээ дүүцүүлж тайлбарладаг ийм арга цаасан юмнууд явж байна. Ингэж их асар их нийтийн зориулт нь өөр хөгжлийн бодлого суурилсан зориулттай ийм банкны зээлийг арилжааны зээл авахын оронд тэндээс зээл авчаад тэрийг арилжааны зээл юм шүү гэж тайлбарлачаад эннийхээ бас дагуу хууль батлуулж хүүнээс хөнгөлөгдөх хуулийн төсөл бариад явж байгаа нь бол үнэхээр ёс зүйгүй, үнэхээр бас олон нийтийг басамжилсан ийм нөхцөл байдал болж байна. Та бүхэн сүүлийн үед болж байгаа үйл явдлуудыг харж байгаа. Та бүхний салбарын Монголын үндэсний олон нийтийн телевиз дээр юу болж байгааг та бүхэн харж байгаа. Намаас томилогдож намын удирдлагуудын төвшөнд шийдэгдэх асуудлууд дэлхийн нийтээрээ угаасаа хомигдсон байна. Дэлхийн хөгжилд үсэн уур сорнууд бол олон нийтийн уур амьсгалаар иргэдийн хүсэл бодолд нийцж төр засаг нь өөрсдийнхөө шийдвэр удирдлагаа хангадаг. Олон нийтийн телевиз дээр ч ихсэн намын харьяалын хүн очоод энэ бол одоо ингээд намын бодлогоо гэд шийдвэр нь гарцсан дөнгөж саял байсан. Сар хүрэхгүй дотор байгууллагын хамт олон эсэргүүцээд олон нийт дэмжиж энэ нөхцөл байдал эргээр эрг тал руугаа явж лээ. Тэгэхээр олон нийт бас энэ дээр дуу хоолойгоо эвлэлд нь нэгдэж нэг нь нэгнийгээ харлуулах биш. Эрх мэдлүүдийг зөв тийшээ чиглүүлж эднэрт бид нэр сайн зөв жишг сургамжийг өгж явах хэрэгтэй.
Өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр засгийг тогтвортой байлгах, засгийн тэргүүнд ирэх мэдлийг хангалттай олгох, инхгүүгээр хариуцлагын тогтолцоо бүрэн алдагдаад байна гэдэг ийм үндсэн дээрээс дөнгөж жил гаруйхан өмнө үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийгдсэн. Гэтэл өнөөдөр засгийн газар, засгийн тэргүүн яаж энэ хариуцлага алдаж, өргөсөн тангаргаасаа нясч, хийсэн хэрэгүүдээ хуулинд нийцүүл тайлбарлах гэж ядж байгаа хариуцлагатай албан тушаалтнууд сайд нартайгаа хариуцлага тооцож байна. Уг нь тэр засгийн газрыг огсруулчихгүйгээр засгийн тэргүүнийн дархлаатай байлгах нөхцөл байдлыг хангаж агаад хариуцлага тооцож чаддаг болгохын төлөө ард иргэд энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг дэмжсэн. Өнөөдөр хариуцлага тооцоод ажлаасаа огцорсон сайд байгаа юу? Хариуцлага нь алдсан нөхцөл байдлыг хэвлэл мэдээл олон нийтийн сүлжээгээр битүү явж байна. Өнөөдөр улсын хурлын гишүүд бүрдэхдээ өмнөх өмнөх улсын хурлын гишүүдээс илүү их сайн, илүү их нягтарсан, илүү их ухамсартай орчин цагийн төвшөнд хүрсэн л гэж сурталчлагдаад байсан. Яг улсын их хурлын гишүүд нь эхнээсээ эхлээд ийм бусармаг өөдгөө үйлдэлүүдийг гаргачаад тэрийгээ бас ичихгүй хуйланд нийцэж байгаа гэж тайлбарлаж чадчихжээ. Энэ бүх хэмээг олон нийт хэвлэл мэдээлэл иргэдийн дуу хоолойгоор л зас залруулахаас өөр аргагүй байдалд орсон болоод өнөөдрийн энэ нийгмийн тал тал бүрийн төлөөллүүд энэ цуглуулж бас олон нийтэд урайлга гаргаж байгаа. Хууль бол хүний төлөө байдаг юм. Гамшигын тухай хууль, ковидын тухай хууль хүний эрх ашиг, эрүүл аюулгүй орсны төлөө байдаг. А тэгэхэд энэ хуулийг эрх мэдлүүд өөрсөндөө ашигтайгаар шийдвэрлэж байна. Маш тодорхой өнөөдрийн жишээгээр та бүгдэд тодорхой хэлье. Юу юм бол орчин болсон эмэгтэй хүний асуудал маань эцэг тохиолдлоор ковидын халдвар авсан батлагдаагүй байгаа. Өнөөдөр сая 11 цаг 40 минутын мэдээгээр энийг өөрсдөө тодорхой хэллээ. Анхны нэгдүгээр хавьтагч бол биш. Яагаад гэвэл 14-15-нд төрөхөд очсон. А тэр орч, тэр нөхөрт нь бол 18-19-нд ковид илэрсэн. Тэгэхээр эргэлтээ оролсон маягаар тэнд дам хавьтал үүссэн байгаа. Гэтэл эцээ тохиолдолд батлагдаагүй байхад нүүн шилжүүлэх үйл ажиллагаа явуулсан. Нэг талтай хууль нь зөв. А нөгөө талдаа тэнд хуулийн үйлчлэх нөгөө эрүүл аюулгүй орчны онцгой нөхцөлийн дэг журам ба бүгд алдагдсан байгаа нь эрх мэдлүүд эрх мэдлэгүүдээ өөрсдөө ашигтай хийсэн үйлдэл болоод байгаа. Манай Монгол маань нийт 2 хуваагдчихлаа. Фиадлууд ба тэднэрийг дагж явдаг шивгчин, хяад, хуйгууд. Тэгээд үлдсэн Монгол түмэн. Тэгээд тэднэрийн өөдөөс юм дуугарч болдгоо. Тэд нар өөрсдийнхөө амбангуудыг томилдог. Ийм тогтолцоо бий болчихлоо. Тэрүүнийг анх удаа манай сэтгүүлч Түвчэлэн за зөвхөн сэтгүүлчд биш, тэр олон нийтийн радио телевизэд ажиллаж байгаа бүх уран бүтээлчд бүгдээрээ энэ чинь эсэргүүцлээ зарлж, үлсгэлэн зарлна гэжээч тэр үндэсний зөвлөл нь арга буюу тэр хууль бус томилгоогаа болвол цуцсан байна. Энэ бол том үйлийн эхлэл юм гэж би итгэдэг. Яагаад гэвэл энэ сэхэтэн гэдэг бол зөвхөн биеийн хөдөлмөр эрхэлдэггүй нэг тийм бэртгэгчин хүнийг бол хилдэггүй маа. Их сургууль заавалчгүй төгссөн байх ч алдгүй. Сэхэтэн хүн гэдэг бол бусдынхаа төлөө сэтгэлтэй, мэдлэгтэй, зоригтой хүнийг бол сэхэтэн гэж хэлж ирсэн Монгол хүмүүс. Тэгээд тэдний яруу төлөөлөл бол манай энэ сэтгүүлчд, олон нийтийн радио телевизийн уран бүтээлчд та нар маань ингээд үнэн үгийг сонсох гэж энэ цар тахлын үеэр ингэж явж байгаа сэтгүүлч та нар мөнөөс мөн. Бид нар одоо яах ёстой вэ? Улаан сайн бид нарыг басамжилж энэ төрийн орой дээр гарсан намчит Монгол түмнийг үл хайхарч бид нарыг барлагууд мэт ингэж үзэж улаан сайн ийм хуулиар бид нарыг мундагдчихээн. Хамгийн энгийн жишээ гэхэд одоо энэ нэр дурдахдаж байгаа 3 гишүүний нэг амар төвшин гадаадын иргэн гэдэг нь бол тогтогдсон шүү дээ. Тэрүүнийг бол нотлоод байх бараг шаардлага байхгүй. Яагаад гэвэл Америкийн нэгдсэн улсын засгийн газрынхын сайт дээр нь Ганнибалын амар төвшин гэдэг хүнийг өөрийнх нь хүсэлтээр Америкийн иргэншлээс хаслаа гэдэг одоо мэдэгдэл байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бол хүссэн ч бай
ямарваа нэгэн байдлаар Монголын хуулийг зөрчсөн байна. Тэр өөрийнхөө Монголын иргэнээс хасагдаагүйгээр гадаадын иргэн болсон бол зөрчсөн байна. Монголынхоо иргэнээс гарчаад гадаадын иргэн болчоод одоо дахиад их хурлын гишүүнээр сонгогдож байгаа бол бас зөрчсөн байна. Аль ч нөхцөлд хууль зөрчсөн тийм хүнийг улсын их хурлын гишүүн мөн гэж зүтгэсээр байгаад энэ эрх баригч намуудын удирдлагууд энэ хүнийг их хурлын гишүүн болгосон. За одоо энэ гишүүн болсон хүн нь яаж байгааг бол бид нар одоо бүгдээрээ ингээ харж байна. 33 тэрбум төгрөг хинд олддог мөнгө вэ? Тэр мөнгө яагаад сонгуулийн өмнө тэр их хэмжээний мөнгө энэ гурван хүнд очисон бэ? Энэ надад 195 мянган төгрөгний зөрчлийн хэрэг үүсгэж байгаа аудитын газар энэ хүмүүсийн 33 тэрбум төгрөгнийг шалгасан болов уу? Яагаад сонгуулийн өмнө тийм их хэмжээний зээл ямар зориулалтаар тэр үндэсний хөгжлийн банкнаас гарч байгаа юм бэ? Энүүнийг АТГ шалгасан уу? Тагнуулын шалгасан уу? Аудит нь тэр мөнгийг яаж зарцуулж байгааг шалгасан уу? Тэд нар зөрчлийн хэрэг үүсгэсэн үү? Тэгэхээр энэ бол бид нарыг залхаан цэрлүүлэх хин дуурсан хүнийг ингэж торгуулаар дарддаг. Энэ зөвхөн надад тийм хэрэг үүсгэсэн юм бишээ. Энэ би дааж нэр дэвшсэн бүх хүмүүст 10-аас 40 сая төгрөгний торгул ногдуулсан байна. Тэгээ энэ бол ингээд та нар бид нарын өвдөс ингээд хөдөлж их хурлд нэр дэвших юм бол та нар ийм л одоо ял шийтгэл дуунана. За дээрэс нь дараагийн сонгуульд оролцуулахгүй та нар бол ийм ял шийтгэлтэй гэдэг одоо ийм байдлаар нухчин дарах ийм төр бид нарын орой дээр залагдсан байна. Монголчуудтай уриалж хэлмээр байна. Энэ гурван гишүүнийг их хурлаас нь эргүүлэн татахыг уриалж их хурлын даргад бүгдээрээ захаа бичье. Өргөдөл бичье. Хүн болгон, намайг сонсож байгаа хүн болгон хэрвээ надтай санал нийлж байгаа бол бүгдээрээ тэр өргөдлийн хороонд нь их хурлын даргад нь өөрсдийнхөө гомдлыг хүсэлтийг бичье. Энэ бол бид нарын тэмцлийн эхний алхам. Юм бол шууд гинт сайхан болохгүй. А гэхдээ энэ юм сайхан болохын эхлэл нь бол бид нар өөрсдөө өөрчлөгдөх юм а. Зүгээр ингээд нэг зурагттайгаа хэрэглээд суугаад байх биш. Яг санаачлагыг гартаа аваад яг өргөдлөө өчөөд тэр өргөдлөө зургийг наваад Facebook дээрээ тавиад би ийм өргөдөл ингээд явууллаа, өргөдлийн хоронд явууллаа, би хурлын дарагт ийм өргөдөл явууллаа гэдгийг бүгдээрээ Facebook-аар давлгаалцгаая. За тэгээд хэрвээ энэ арга хэмжээ бүтэхгүй бол бид нар дараа дараагийнхаа арга хэмжээнд шилжэн орох болно. За та бүхэнд баярлалаа. А ер нь бол Монгол хүн чинь альбаныг юмыг дөвйлгөөд 7 хоногийн настай байдаг. Тэгээ мартчихдаг бүгд төр. Ерөөс 7 хоног баахан суурч ярьж хэлдэж байгаа тэгээд таг. За. Жигсаар цуглаан дараачийн арга хэмжээ гэж байна. Та жигсаар танаас өөр хүн гарах бол нөгөө Facebook дээр дагалддаг хүмүүс шиг гарахгүй шүү дээ. Задвал чинь гэртээ залхуур чигтэйл гэртээ айгаал халуур цайнтай чиг жичрээл жигсаар цуглаан нэг ч хүн гарддаггүй. За. А ер нь бол өнөөдрийн энэ нийгэмд болоод байгаа зүйл бол ганц энэ асуудал биш. Ерөөс мөнгөтэй холбоотой асуудал бол энэ сонгуулаас л эхэлдэг. Сонгуул дээр бүх тойргууд дээр асар их хэмжээний мөнгө тарагддаг. Тэгээд тэр зүгээр хувь хүнд очих юм бол нэг их мөнгө шлтэй, нэг 50-100 мянган төгрөг. Тэр бол нэг өдрийн хоолны мөнгө шүүд. Тэгээд тэрний төлөө бүгд дээрээ сонгуул өгдөг. Ерөөсөө тэр шудраг ёс, би хэнийг дэмжиж байгаа вэ? Энэ ард юм, энэ улс оронд шудраг ёс хэрэгтэй юу гэж боддгүй юм бэл. Тэгээд энээсээ болоод энэ улс төрчд нь гаарад, газуураад, ерөөсөө айччих болчихсон. Болж байгаа юм ерөөсөө тэр л байгаа шүү дээ. Нэг нүгэ ярихад. Тэ. Тэгээ мэдээч хэрэг энэ ардсан нийгмийг бүтэн байгуулж, энэ иргэний нийгмийг бий болгоход бол одоо сэтгүүлчд манай дөрөв дэх засгийн таанар их чухал үүрэгтэй. Тэн хагас нь халтын гэрээ гэж юм байгуулад энэ улс төрчдөө төр өрж байгаа намуудтай гэрээ очив байгуулад нэг 5 цас авчдаг юм бэл. Одоо тэгэл бүлэх цатгдсан юм шиг таг сууж идэг. Тэгээ одоо нөгөө чөлөөт мэдээлэл мэн
хайцсан билээ. Гэрээ хийцэн чи мөнгө навцсан чи яах юм? Тэр энэ нийгмийг өөрчлөхөд та нарын дуу хоолой биднийхээс илүү чухал. Энэ мэдээллүүдийг хүргэж яхад. Нин үг ярихад. За мэдээч хэрэг бүх юм хуулийн хүрээнд явна. Тэр гурван гишүүний авсан мөнгө яаж авсан? Сонгуулаас өмнө авсан юм уу? Сонгуулаар авсан юм уу? Сонгуулийн дараа авсан юм уу? Энэ ч бас хуультай орно л доо. За тэгээд буруутгсан нэгийг аваачаад ял өрүүлээд шоронд хийсэн болдог. Шоронд хийчээд ээ бид нэр айгүй буруу хүнээ бариад хийсэн байж тэг. Буруу хуйлаар авч дийцэн мэнь гаргачихна. Одоо тэгээд ч ер нь тэгж шоронд хийгээд ч яадгийн. Зүгээр нэг амралтын газар ял заагаад за төрөлжийн амралтын газар танд 5 жилийн ял өглөө тэнд амрах нь шүү гэдэг өгчүүл амрал баггүй. Яг нэг нэг байхад. А та чи юу л дарга байсан бөлөө? А та төрөлжийн юм. А та ардын хүүхдүү. Аав чаа нэмдэр долоон бодлоо. А тэгвэл шоронд орноо. Ийм л ялгуутай нийгмийн юугаар явж шít нэг нэг байх. Тэгээд юмыг нэг зүгээр нэг хоосон дагалдаад гашгараад гүгээд байх биш. Энэ нийгмийг өөрчлөхэд бүх хүний хүчин зүтгэл хэрэгтэй. Ялангуяа сэтгүүлч та нар үнэн зөв мэдээллийг энэ ард түмэнд өгчөх. Би одоо 30 жил ярьлаа шүү дээ нэг байхад. Сая сонгуулаар хагаад маш их гомдсон. Арайчтай бас юм байтгал юм багта. Нэг борцог оюун чимгэ төр чинь нэг тойрог төр чингэлтэд үзлээ шүү дээ сонгуульд. Тэ? Нөгөөд чинь шар тусан таарсан борцог дараач өгөөл би яг хүн шудраг ясыг яриад тэгэл шар тусан таарсан борцог ялчлаа. Одоо тэгээ тэр нөхдүүдийг хэн шүмжлэх хэвтэй? Та нар сонгочод идэг. Бид нар шүмжлэх гэхээр та нар нөгөөдөрд нь айгуул орно. Өөрсдөө сонгоцсон чи яах юм? Энэ хүмүүсийг тэгээ үстэй. Устай айгуул шудраг залуучуудыг сонгоно гэж гүйлдээл хэлсэн. Надад нэг хүн телевизээр ирчихэд та миний бараг өвөө шиг юм байна гэж загнад. Тэгэхээр асуудал нь хөгшин залуудаач биш юм байна, нам сүдэр дээч биш юм байна. Ерөөсөө бидний энэ ухамсар, соёл иргэншил, ёс зүй энтэй айгуул холбоотой. Тэрнээс манай улс орн маань хөгжих маш боломжтой улс орн бус орныг бодвол асар их байгалийн баялагтай газар дээр 70-80 сая малтай 3 сая хүн амтай хүн амынхын 60-70% нь хүүхэд залуучууд ягт ч ядуу амьдрах боломжгүй орн. Зөвөр гайхалтай нь бид нар ийм ядуу болгоод байгаа л асуудал байна. 1000 жил ядуу явах уу бүгдээрээ нэг жил 2 жил тэмцэж энэ ядуурлыг тасдан зогсоох уу гэдгийг шийдэх цаг ер нь ойртож байгаа. Одоо энэ коронавирусын дараа яа нэ энэ коронавирусынхаа дараа яах вэ гэдэрэг бүх аж ахуй сүнчлээ шүү дээ. Жижиг дунд аж ахуй нь тэр чигээр онцсон байж байна. Тийм учраас бидэнд бодох юм их байна. За энэ тэнцэл бол зөвхөн бид хэдэл нэг шудраг а бусд нь хутрахгүй нөхдүүд байгаа юм шиг ойлгоод тааж болохгүй. Бүгдээрээ шудраг болох хэрэгтэй. А шудраг хүмүүс бүгдээрээ тэмцдэг байх хэрэгтэй. Шудраг ясны төлөө тэмцдэг байх хэрэгтэй. Зүгээр фейсбુક төр суучаад хүнд оромжлоод байх биш. Нэг 2-3 коммент үтчихэл тэгээ суугаад байх биш. Энэ ажилд далаацтай оролцох хэрэгтэй шүү дээ. Тэгжэд нийгмийг өөрчилдөг шүү дээ. Тийм биз? За тэр нэг 3 нөхрийн асуудлыг одоо тэгээд сая хилчлээ. Одоо би хэлсэн юм давтаад цааш нүргэлжлүүлээд яах вэ? А ер нь бол ганц энэ мөнгө биш шүү дээ. Чингис бондын мөнгө хайцсан. Самара бондын мөнгө хайцсан. Евро бондын мөнгө хайцсан, Грегэ бондын мөнгө хайцсан. Энэгээр тален тавьж гэнэ үү? Та нар асууж байгаа юм. Одоо энэ үрийг бид нар төлнө. Өсөөсөгөө хаагуурдад хүүхээр датураа дамжуулаад төлцгөн бүгдээрээ. Эргэжлээс эхлээ төлөх гэж байгаа шүү дээ. Зээлүүдээ. Тэ. Тэгэхээр энэ мөнгөний асуудлууд ерөөсөө ингээд шийдэгдэг үнгээ хоошоо явж байгаа. Нийт тэр. Тэгээ нэг дэлхүрийн зээлээ тэгжүүлсэн одоо бусдын ямар хамаатай юм бэ? Хөрхи бас аргагүй шүү дээ энэ улс төрчид хэдэн цаастай байхгүй болохгүй гэж айгуул нэг хэсэг нь тэгж бодож байгаа. За нэг хэсэг нь хүүхдийн мөнгө өгж байгаа юм чинь тэр зээл мэл ямар хамаатай тэгж бодож байгаа бох. Тэгээ бид нарт нөгөө их орон ард түмэн гэсэн сэтгэл зүрэх маань багх болчиход байна л да. Тэрнээс болоод энэ бүх юм явахгүй болохгүй байна. Үнэн хэлэхэд бол. Их хүүхдэд хандаж энэ бол зүгээр нэг жишээ нь ер нь бол байнгын юм хандлагатай авилгалтсан үйлчлүүлэгч өвчтнөөсөө нууц биш ердийн үзэгдэл болтлоо мөнгө шан харамж авдаг болсон
энэ эрүүл мэндийн манай тогтолцооны толгой дээр байгаа энэ хариуцах үүрэгтэй салбарынхан сайд дарга нарыг огцрохыг шаардсан албан бичгийг бид нэр одоо ерөнхий сайдд бас өгнө. А дээр нь энэ бусармог ёс зүйгүй хөгжлийн бодлогын чиглэлийн төслийг хэрэгжүүлдэг банкнаас өөрөө захирал нь байж байхдаа өөрийнхөө хамтран зүтгэгч нартаа ийм хэмжээний зээл авчаад энийгээ энгийн зээл шүдэ гэж тайлбарлачаад өшөө энийхээ хүүхд тэглүүлэх гээд хууль санаачлаад явж байгаа энэ гурван гишүүнийг огцрохыг огцруулах эргүүлэн татахыг шаардсан бас бичгийг бид нэр улсын хурлын дарагд өгнө. А дараагийн шатанд нь бид нэр энэ сонгогдсон тойргууд дээр нь өөрсдийнх нь албан ёсны авсан саналаас нь давсан хэмжээний иргэдийн сонс одоо эднэрийг эргүүлэн татах санал хураалтын гарын үсгийг соглуулж эхэлнэ. Ингэжээж бид нэр энэ улсын хурл гэж нэгэнтээ иргэдийн сонгосон бидний зарц болёо гэдээ оцсон төлөөллүүд мөн юм бол эднэр иргэдийнхээ доор нь байх ёстой гэдгийг бид нэр ойлгуулах ийм цаг мөчтөөр ирсэн. Бид нэр түрүүн олон хүмүүс хэллээ хүлцэнгүү идвэхгүй ийм хууртамтхай залхуу байснараа өдрөөс өдөрт хэрв дэлхийн улс орнууд дээр амьдрал сайжирч хөгжиж явдаг бол бид нэр өдрөөс өдөрт муудаж өрөнд орж түрүүний Отгон Баатарын хэлдэг шиг бид нэр зодуураа сайж буцаж хөслөгдөж нэг нэгнээ барьж иддэг ийм харах сармагчингийн үлгэр шиг болж хувирж байна. Ер нь манай энэ Монголын нийгэм их өөрчлөгдөж байна. Одооноос 10 жилийн өмнө ч юм уу бүр дараа жилийн өмнөтэй харьцуулахад бол Монголын энэ нийгмийн ухамсар бол маш хурдцтай өөрчлөгдөж их тийм бөөс өөртэй болж юмыг наатай цантай харж ялгдаг болсон байна. Тэр энэ бол яалтчгүй амжилт. А гэхдээ энэ үнийг цааш нь улам бэхжүүлж иргэний нийгмийг бий болгох ёстой. Мэдээж хэрэг энэ дээр бол одоо ингээд түүчээлэх, үзүүлэх, өөрийн үлгэр жишээгээр үзүүлэх гэдэг одоо их олон зүйлүүд бол бий л дээ. Тэгэхээр энэ гурван гишүүний асуудал бол зөвхөн эхлэл. Тэ энэ тогтолцоог өөрчлөхөд иргэн болгоны оролцоо хэрэгтэй. Тэрнээс зөвхөн одоо Батаргүл ч юм уу эсвэл одоо нэг хэдэн бие таагч нар ч юм уу биш. А жадны үзүүр гэдэг шиг ард олныхоо дэмжлэгтэйгээр хэсэг хүмүүс ингээ явхад бол амжилтанд хүрнэ. Тэгээ энэ их хурлын гурван гишүүний энэ гаргасан үйлдэл нь бол одоо ингээ ил болчлоо. Энэ үнийг мдэггүй юм шиг цаашаа ингээд яваад ах юм уу? Тэгэхээр энэ үнийг арга хэмжээ авах ёстой. Энэ үнийг бид нар шаардах ёстой. Энд энэ сэтгүүлчд бол маш өргөн оролцох ёстой. Иргэний нийгмийн төлөөлөл болж бид нар өөрсдөө дуу хоолой нь болж явах ёстой. Гэрэсэл ийм байр суурьтай байгаа. Тэгээ энэ чинь ийм илт шудраг бус сонгуулинч шудраг бус боллоо. Тэгээд энүүний жишээ нь болж энэ гурван гишүүний кейс гарч ирж штэ. Одоо өөрсдийнх нь энэ эрхт баригчдын хилж байгаа өөрсдийнх нь тоо баримт штэ. Нийт сонгогчдын 44% нь бид нар саналаа өгсөн гэж байгаа те. Яхаараа 44% санал авсан эрх баригчид парламентын 68% эзэлждэг. Энэ чинь шудраг биш үү те яачч бодсон те. Тэрүүнийг яачч тайлбарлаж болно. Аа тэрүүнийг ингээд тайлбарлалаа гэд үнэн одоо шудраг ёс бол өөрчлөгдөхгүй шүү дээ. Ямар ч жоох хөөхтэйс ингээд ийм хэмжээний юм ийм хэмжээтэй одоо ингээд харьцуулахад тэнцүү байх ёстой гэдгийг бол нэг тийм дэд тоо энэ төр бодоод байх шаардлага байхгүй шүү дээ. Тэгэхээр угаасаа ингээд ийм ард түмний төлөөлөл байж чадахгүй парламент сонгогдсон. Сонгогдсон ч гэжтэй одоо эдгээр бол үнэхээр төрийн эрхийг хууль бусаар авсан гэж бол би үздэг. А энэний яруу тод жишээ нь бол энэ гурван гишүүн ямар аргаар энэ эрх мэдлийг булааж авсан бэ гэдгийг бол ингээд харуулчлаа. Улсын хөгжлийг хариуцсан ийм банкнаас арилжааны банк мэт гурван одоо намын нөхөр ингэж нэгэн тэр байгууллагын дарга нь байжгаад тэгээд тэр тоон ч гэсэн яг 33 тэрбум багтаж яах вэ? Одоо 3 хүн тоо хахаар 11 тэрбум л болж шүү дээ.
Тэгээ тэрүүнийгээ одоо хэдийн намдаа өгсөн хэдийн өөртөө зарцуулсан сонгуульд те. Тэгээ цаана нь одоо тэр үлдсэн мөнгийг яг юунд яах гэж одоо ямар бичиг баримт бүрдүүлсэн гэдэг чи одоо ингээд шалгах ёстой болж байгаа байхгүй те. Тэгэхээр мэдээж хэрэг энэ цагдаа шүүх прокурор аудит одоо юу гэдэг татварын байгууллага төр бол бүгдээрээ энэ эрх баригчдын гарт байна. Ямар үндэсний хэмжээний бүтээн байгуулалт хийгээд хідэн хүн тэрэнд нь ажилтаа болоод ингэх гэж ийсэн гэдэг бид нар танилцах хэрэгтэй шүү дээ. Татварын байгууллагаас асууя те. За эдгээр одоо ингээд ямар татвар төлдөг хүмүүс юм бэ? За одоо жишээ нь иргэн дамжин ямар бизнес эрхэлдэг юм бэ? Тэр хүн өмнө нь хідэн төврэгний татвар төлсөн юм бэ? Ямар аж ахуй нэгчтэй юм бэ? Ийм их хурлын гишүүн өөрөө аж ахуй нэгчтэй байж болдгиймүү, болдгоомүү? За аудитын газар энэ зөрчлийн хуулиар одоо өчнөө хүмүүс хідэн 100 хүнд одоо зөрчлийн хэрэг үүсгэсэн байна. Сонгуульд одоо тайлангаа өгөөгүй, тайлан зүрсэн, хаалтын тайлангаа өгөөгүй гэл одоо 10-аас 40 сая төгрөгөөр хүмүүсийг торгоцсон байна. Америкийн засгийн газрын сайт дээр нэр нь гарцсан байгаа штэ. Ганнибалын амар төвшин гэж хүн өөрийн хүсэлтээр Америкийн иргэнээс одоо ингээ хасагдлаа гэд. Тэ? Тэр нь бол ингээ санхүүгийн асуудлаас болоод гэд. Тэрэн дээр тодорхойлцсон байхгүй. Яг ямар санхүүгийн асуудал юм бүүмэд. Ямар ч байсан тэр хүн бол Америкийн иргэнээс хасагдлаа гэж баримт албай ёсны засгийн газрын тийм мэдээлэл байгаа байхгүй. Тэгэхээр улаан цайн ийм хэргийг хэрэг биш гэд одоо Евгений нөгөө тал гэдэг шиг байдлаар л одоо эрх баригч одоо маш удаан бид нартай ингэж тоглож штэ. Ямарваа нэгэн хуулийн зүйл заалтыг ингэж гаргаж ирээд яг хуульчд ингэж үндэслэлээ тавихаар а энийг бол ингэж ойлгох хэрэгтэй гэж ингэж Евгений нөгөө тал болж тоглосоор байгаа л өнөөдөр бол ийм байдал төрлөө. Ковид Монгол улсад гарахаас өмнө олон улсаас 1 тэрбум орчим буцалтгүй тусламж хөнгөлттэй зээл бол манай Монгол улсад бол олгсон байдгийн билээ. Тэрнээс 500 сая долларын л сангийн сайд тайлгансан телевизээр тэ. Тэгээ тэр нь ч бол бас л тийм учир дутагдaltaй байсан. За бид нар 1 тэрбум доллараар Монголд юу хийж болох вэ? Тэ? Энэ саран гэрэл сайд өөрийнхөө энэ эрүүл мэндийн салбарыг хариуцж явах хугацаанд ковидд чухам яаж бэлдсэн бэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Одоо ингээд дөнгөж сая Монгол энд орж ирэл анх удаа мэдж байгаа юм шиг л одоо эдгээр чинь ингээд самгартал бүүн алдаа гаргаад гүгээд нь шүү дээ. Тэр улсын онцгой байдлын газар гэж одоо яг юу хийдэг байгууллага юм? Тэр байгууллага өнгөрсөн тэр 2 сараас 10 сар хүртэл Монгол улсыг энэ онцгой байдалд бэлдэж амжих ёстой байсан. Яг юу хийсэн? Тайлангийн одоо болтол Монголын ганц ч иргэн төрөнийг хараагүй явж байна. Эрүүл мэндийн яам яг ямар бэлтгэл ажил хангасан? 1 тэрбум доллараар энэ амгаланд байгаа Монгол Японы имлэг барьсантай адилхан 5 имлэгийг бариад бүрэн тоногжуулах боломжтой мөнгө. Энэ бол ийм төрийн эрх мэдлийг авсан гимт бүлэглэл өөрсдөө хамгаалах ийм тогтолцоо бий болгосон. Шүүгч нарыг томилж байна. Үндсэн хуулийн цэцэн одоо жишээ нь Монгол улсад сонгуулийн тэгшэрх байхгүй гэдэг дүгнэлт гаргаад сууж идэг тийм гишүүдийг одоо энэ эрх баригч томилсон. Тэ? Энэ бол ямар ч эрүүл саруул ухаантай хүн тэр би хуульчийн мэрэгжлийг ярих байлаа. Ямар ч эрүүл саруул ухаантай хүн бол энэ ой тоонд нь буухгүй. Сонгуулийн тэгшэрх гэдэг бол хамгийн суурь хүнд байх ёстой эрх нь. Тэ? Тэрүүнийг үгүйсгэж байгаа үндсэн хуулийн цэц. За одоо ингээл дээд шүүхийн гаргаж байгаа тайлбарууд энэ төр бол ингээ үнэхээр ой гутам юмнууд хийж байгаа. Энэ бол дандаа энэ манай бидний төрийг булаагаад авсан гинт бүлэглэл одоо үндсэндээ улаан цайн бидний нүрэлүү хараад ингээд гутаан дурмжилж байна. Одоо бид нар цаашаа энэ үнийг тисхүү төвчхүү гэдэг юм асуудал гарч ирж байна те. Ямар ч байсан одоо ийм энэ гурван хүн бол ийм зөрчил гаргасан байна. Энэ хүмүүстэйгээ хариуцлах тооцоо гэдгийг бол бид нар хамгийн ихний алхам. Энэ үнийг бол бид нар шаардах болно. Өнөөдөр та бүхэн мэдж байгаа өнгөрсөн улсын хурлын сонгуулиар албан ёсны статистик тоогоор ард иргэдэд асар их төсвийн мөнгийг тараагаад лувер булхаа хийгээд ялсан Монгол ардын нам ердөө 40% саналаар л ялсан. 60% нь өнөөдөр нийгмийн сонгогч нарын 60% нь Монгол ардын намыг сонгоогүй байгаа. Тэгэхээр өнөөдөр мажоритар тогтолцооны гайгаар
40% нийгмийн дэмжлэгийг авсан нам 100% засаглалыг барьж байгаагийн гол нь энэ. Тийм болохоор энэ цөөнхийн засаглал гэдэг нь өөрөө ийм аюултай байдаг. Тийм болохоор бид нэр тогтолцоонсаа ахуулаа харах ёстой энэ улсын хурлын гишүүд, хууль тогтоогчид. Бид нэр ийм буруу жишгээр өнөөдөр нэг нам нь хит олон хороо маш бага саналаар олонхоо удирдахаар ингэж гарч ирсний л одоо буруу жишг явж байна. Тэгэд энэ дандаа мэрэгжлийн бус чадваргүй дандаа нам данхсан олон нийтийн яриагаар нөө цүнхчит гэдэг хүмүүс маань өнөөдөр улсын нэн хариуцлагатай албан тушаал нэн хариуцлагатай байр суурин дээр байгаагийн л гай. Энэ нь бол ингэсний үр дүнд хэн хохирдог вэ гэхээр нийгмээрээ хохирдог, улс орны эдийн засаг хохирдог, ард ирэг тохирдог, улс орны үр нэмэгддэг. Ингэснээрээ бид нар биднэрийн үр хүүхэд биднэрийн дүүнэр улам их эмгэнэлтэй эрсдэлтэй нөхцөл байдлаар л орж байгаа. А энийг хийж байгаа улс төрчид хариуцлагатай албан тушаалтнууд маань энийг бол маш зөвөө сайхан байна гэж нэг нэг нэгэ хаацалдаг. Ядуу болгоцсон нийгмээ хямтхнаар хөсөлж өөрсдөө магтуулдаг, хамгаалуулдаг, хаалтын гэрээлэгдэг, тийм ээ. Энэ нөхцөл байдлаас л бид нар гарч иргэд бүр өөрсдөөсөө өнцгөөс болохгүй байгаа зүйлтэй л тэмцэх ёстой. Өнөөдөр хөгжлийн банк гэж хөгжлийн бодлого, хөгжлийн хэмжээний стратегийн төслийг санхүүжүүлдэг ийм зорилттой банк. Энэ бол зүгээр ийм арилжааны зээлийг бол арилжааны банкнууд олгодог. Ийм хөгжлийн банкнаас засгийн газрын эрх мэдэлтний шийдвэргүйгээр зээл олгогдог гэдэг нь хинч итгэхгүй байна нэг талаас. Энэ нь өөрө сонгуулийн өмнө авж байгаа гэдгээрээ бас олон нийтийн хар сэрийг хөдөлгөхөөс өөр арга байхгүй. За яг хөө ямар ч хэлсэн улсын онцгой комиссууд хайрцангуй бас ажиллах хийсэн. Зүгээр мэдээч хэрэг эмнэлгийн нэг ажилтан хариуцлагагүй хандахаар улсын онцгой комиссыг шууд огцор гэх нь ч одоо бас юу л бол тэгж үе бодчих. Ягаад би түрүү хэллээ шүү дээ. Ягаад тэр эмгтэг шалдан нөцгөн дөнгөд амарчдсан хүүхнийг машин цуулгаж байгаа нүдлийн хөтөнд. Тэр жолооч үгүй харчихсан. Тэр хажууд нь байгаа совилогч байсан байлгүй дээ бодвол. Жижүүр юмч байсан байлгүй дээ. Ягаад тэгж байгаа. Тийм. За яг хөө. Тэгээд ямар би төр ирэх барьж байгаа биш хариуцлага тооцоо дэмжлэгийн дарга марган сольчихл юм байгаа. Өшөө тийм байдлууд зөндөл гарчих шүү дээ. Одоо тэгээ энэ бүх юм одоо яг энэ бидний чи ёс зүйтэй холбогдчиход байна шүү дээ бүх юм. Ер нь нийгмээрээ нийтээр одоо хариуцлагатай болохгүй болохгүй болчлоо гэдгийг энэ коронавирусээр дамжуулаад биднэрт анхааруулад байна шүү дээ. Энэ арих ухаа болоргтон согтурхаа ажил амьдралтай хариуцлагатай бол ажил хөдөлмөр хийдэг бол ажил хөдөлмөрийнхөө байран дээр хариуцлагатай бай гэдгийг харуулад байна та. Тийм байгаа үз. А ер нь бол эрүүл мэндийн салбарт одоо маш том шинжилт хийхэрэгтэй реформ. Нийгмийн даатгалын санг хүртэл эрүүл мэндийн даатгалын санг хүртэл зэгцлэх хэрэгтэй байна. Сүүлийн 30 жил хамгийн бага цалин авч ирсэн хүмүүс эмчнэр шүү дээ. Харин сая коронавирусаар дайрамдуулаад илүү цагийн нэлийн мөнгө авч явах шиг байна л. Ер нь хүн ихэс төрөл ухаан сууж ухамсар сухасаа эхлээл энэ амьдрал гэж юмтай үргэл тэмцэх ёстой шүү дээ. Өглөө усвал өглөө усад би яаж 100 наслах вэ? Өглөө усад би яаж ихийг бүтээх вэ? Өглөө усад би бусдыг яаж улам их хайрладаг болох вэ гэж тэмцэх ёстой юм байна үстэ. А энэ тэмцэл байхгүй болчихвол хүн хүчтэй айдлах байхгүй. Тийм учраас мухаж болохгүй шүү дээ. Бид ямар нэг зэвсэгт мөргөлдөө хийцэн биш. Хувьсгал хийж ингээ танк гаргаад баялдцсан биш. Яац нэг хэдэн жагсаал л юм үстэ. Тэр нь одоо сүржигнээд За явах те тэр таван иргэн тийм болсон би. Үнэн яг тэргээр чи надыг аваачаа буруутгаад надыг туулын бургаснаас чулуу төгөөд портер дээр ачлаа аваачаа чулуу шидлээ гэдэг. Яг үний иргэ дээр би тэр таван залууг өмөрсөн л дөө. Тэрний төлөө цагдаагийн дарга нь энэ баяр гэж ерөнхий сайт хоёр үзье. Ятад энэ жаргал сахан гэд нэг олон юм ярддаг юм авч чий гэд хийж ирсэн. Тий. Тот жишээлбэл Эрдэнтений 49-ийг хаанаас хин яаж тэр их мөнгийг аваад яаж авцсан. Эрдэнтений 49-ийг авлаа ш нь гэсэн нөхдөө тийм биз. За дараа нь энэ Чингис Бондын мөнгө яасан. Асимиг дайланд болоод хэдэн 100 миллиардаар нь авсан. Хин хин авсан. Яг гарах тавихгүй байгаа. Чингис Бондоос хин хин авсан. Бүр нэрстэн ингээ гарах хэвчтэй ш та. Засгийн газар шалгалт хийгээд тэр Самора Бондоос хин авсан. Евро Бондын мөнгө хин авсан. Гарах хэвчтэй ш та. Энэ ч авсан өгсөн эзэнтэг байж байгаа ш та. Хоёрт энэ нөхдөд амар ярих яахгүй.
тэр 33 тэрбум төгрөг авсан бол тэр мөнгийг аваад хаши юун зарсан шалах хэрэгтэй байхгүй юун зарсан сонгуул зарсан юм уу намдаа хэнд болгоод өгсөн юм уу тийм ээ үс бол арх хар тамих одоо зэвсгийн найманд орулсан юм тэр их мөнгөөр тэр гурван хүн юу хийсэн тэр мөнгөний урсгалыг хянахад бол амархан Монгол банкны клирингийн төв дээрээс очил мөнгөө энэ мөнгийг хааш нь юун зарсан байна гэж гараад байна за мэдээч хэрэг тэр хүмүүсийг буруутгахын тулд хууль зүйн хүрээнд л буруутгах байх л да. Тэгэхээр хуулийн дээр хар цагаанаар юу бичсэн байна тэргээр л буруутгах байх. Тэгэхээр тэр хүмүүс чинь ингэж би их хурлын гишүүн байгаагүй байх та авсан шүү дээ гэдэг асуудалтай байна. Тэгэхээр авсан нь бол нэх буруутгахгүй ч байх. А тэрийг яагаад харин тэр хүмүүс төгсөн гэдэг тэр банкны дарга буруутгах байх бодвол. А тэгэхээр тэр нэг өөрийгөө өмөрсөн нэг юм хэлэх байх тийм ээ. Би хуулийн өрөөнд хэлсэн би хууль номынхын дагуу өгсөн. Харин тий. Тэгэхээр бид нар чинь нөгөө гишүүн болохоос өмнө авсан гэж тайлбар тавих байлгүй дээ. Тэгэхээр нөгөө хуулийн гаргалгаа олдохгүй л дээ. Нөгөөдг нь хэнцүү шүү дээ. Тий. Гишүүн болохоос өмнө авсан байсан юм чинь одоо яах вэ? 1 минут 10 цагийн өмнө авсан ч хэлсэн тэгээд хуулийн тамарагдахгүй болчих тер чинь. Тэ мэ? А гишүүн болчоо та улс төрөөр дайндуулаад авчих юм бол одоо буруут нь яг харахгүй л одоо хууль нь хар цагаанаар тэгээ бичсэн байгаа л гэдэг бодвол одоо би нэг юм ингээл зөвхөн өнөөдөр нэг эмчийг шүмжлэх биш энэ бүхэл бүтэн эрүүл мэндийн байгууллагыг яаж өөрчлөх вэ тухай илүү их би анхаарч байгаа. Өшөө дээр нь энэ нийгэмд яаж хариуцлагыг бий болгох вэ? Бүх хүнд өнгөтэй эмнэлгийн жижигүүрээс эхлээд өгөөдөө жолоочнороос эхлээд эмнэлгийн жолоочнор яаж одо тэр жолоочуд бол их нэртэл байх та тийм нэг залуу байлаа шүү дээ ингээ машиндаа суулгаж байгаа. Гэхдээ бодвол их нэртэй үсттэй. Их нэрэ дөнгөж хүүхдээ гаргаад төрчөөд няра битэ багт нь нүцгэн шалдан чирээд хүүтэн машин суулгахгүй тэр жолооч өөрх их нэрийг суулгахгүй. Тий. Бодвол иймч тэр жолооч хэдэнд хэлэггүй л гээд энэ хүүхдээ төрүүлсэн няра ихчүүдийг бүгдийг нүцгэн машинд гаргаад атчаарэ гээд тэр эмнэлгийн дарга хэлэг багт та нар бол одоо бүгд тэр эмнэлгийн даргалууд таарын эрүүл мэндийн сайт руу таарна. Тэ. Яг би зүгээр хин нэгэн тад дороогүй шүү. Тэ. Зүгээр бодит түннийг. Би миний дүгнэлт одоо саяны бид нийтээрээ бид нарт нэг сэтгэл зүрэх дутаад байна. Бүх юмд бид нарт. Энэ л энэ амьдрал дээр гарч ирээд байна. Юурээс алхам бүрт энэ хатгаламжийн хөнгө 0-тай бас 1 хувь болгоё. Зээлийн хувийг нэг зээлийн хөнгө нэг 6-7 хувьтай болгоч. Тэрийг юурээс ярихгүй байхгүй. Би яриалдаг А хүмүүс хэрдэг. Уг нь энэ гурван нөхрийн хэрэгээс илүү чухал ажил байхгүй. Бид нар тэгжээч л энэ мөнгөний лоридыг зогсоох хэрэгтэй. Тэгээд захин мөнгө рүү шилжиж гэж байгаа. Мөнгө хүлхээ болцгоё. Би зөндөө тэм юм ярьж байгаа. Яаж хүмүүсийг сэтгэл зүрэхтэй болох вэ? Дарга, зэрэг бүгд төр. Би энэ дээр илүү их анхаарч ажиллая гэж бодож байгаа. Ажиллаж байгаа юм. Би яагаад ингэж энэ сонгуулиар дандаа авилгал тараагаад байна. Иргэд авилгал аваад байна. Нэр дэвшигчээс. Тэгээ саналаа өгч байна. Саналаа худалдаж байна. Би эн чин системтэй дэмцэн дэж. Сонгуулийн системийг өөрчлөх гэдэг чинь бити ингэж хувь заяага улс орныхаа ирээдүй эргчлөөгөө нэг 100 мянган төгрөгөөр бити солиоч ээ. Гэдгийг л энэ нэг хэдэн жилийн дотор ойлгуулъя гэж бодож байгаа. Яг үнэн хэлэхэд бол. Тэ. За юм байна. Баярлалаа.